Монголынхаа энэ үчи амар амгалан айлтгий та UBS телевизээр сайн нэвтрүүлгийг хүлээн авч үзэх гэж байна. Сайн нэвтрүүлгийн дугаар бүрийг үзэгч та бүхэнд Italian luxury brands хүргэж байна. Нэвтрүүлгийн ивент итгэгч Lori Blue Mongolia. All them vain decisions keep you jaded. You could have found the one, but you won't change. So aren't you glad to meet me? I think you should. I'd be glad to meet me. If I were you, aren't you glad to meet me? I think you should. I make a real good song out of you, time and ticking slow. Yes, you're overdue. Aren't you glad to meet me? I think you should. I mean, I really think you should. Keep on playing, saying it, turn your nature. Then you go on sucking, blame it over you. Wanna make you set you up for failure. You should be glad I'm here when we get you. So aren't you glad to meet me? I think you should. I'd be glad to meet me. If I were you, aren't you glad to meet me? I think you should. Өнөөдөр нэвтрүүлгийн маань урилгаар хүрэлцэн ирсэн эрхэм хүндтэй зочноо студидтэй урья Стратеги академийн захирал доктор Ц.МӨНХЦЭЦЭГ МАН-ын хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу? Урилга маань хүлээвсэн баярлалаа. За одоо ингэ мэдчихв. За судалт нэрж байна таныг. За би нэвтрүүлгийнхаа зочинтой ярилцах эхний асуултаа бодож суухдаа за би энэ хүнийг ямар учир шалтгаанаар мэддэг үлээ гэж боддог л да. Тэгээд таныг одоогоос 5 жилийн өмнө 2015 онд UBS телевиз нийгэм чиглэсэн олон төслүүдийн маань нэг болох улс төрд шинэ манлайлагч гэдэг. Тухайд бол хүмүүс шүүмжилжсэн л да. Юу улс төрд залуучуудыг урайлан дуудах гэдэг гэжсэн. Тэр бол зөвхөн салбар бүрийн одоо өөртөө зорилго тавьсан залуучуудыг хөгжүүлэх тийм телевизийн бараг 1 жилийн тийм төсөл байсан. Үүний олон бас чухал шалгалтууд дээр та шүүгчээр чин сэтгэлээсээ ажиллаж өгсөн. Тэгээд тухайн яс таныг мэднэ. Та энийг санаж байна уу? Саналгүй яах вэ? Тий, одоо их олон одоо салбарын одоо мундаг залуучууд ирсэн. Одоо манай мэргэжлийн багш нар одоо эрдэмтэд зөвлөсөн. Тэгээ одоо энэ дотроос нэлээд олон бас шинэ үеийн лидерүүд бол тодорцсон байгаа тий. Түүний нэг хэсэг нь та шүү одоо нөгөө тэр залуучуудыг хөгжүүлэхэд гал бие оролцсон. Баярлалаа. За тэгэхээр хоёлаа бас залуучуудын оролцооны тухай яриагаа эхлэе гэж бодож байна. Залуучууд оролцох ёстой, иргэд олон нийт өнөөдөр улс төр нийгмийн амьдралд идэвхтэй оролцох ёстой гэдэг сэдвийг бол байнга ярьдаг л та. Залуучуудын оролцоод байгаа хэлбэр бас их олон янз байгаа шиг байгаа. Сошиалын араас хэл амаа билүүдэд ирнэ гэж шүүмжлэх чад. Энэ ер нь бодит оролцоо мөн үү? Ер нь яаж оролцох ёстой? Биднийг баг одоо 10 жил байх үе. За одоо ингээ 2020 үнтэй харьцуулахад бол хэвлэл мэдээллийн нийгмийн орчны хасар ялгаатай байна. Жишээлбэл хуучин бол бид зөвхөн телевиз одоо үзэж байсан тий. Одоо мэдээ гарлаа инглээ. Одоо болохоор манай залуучууд маань өөрийнхөө утсан дээрээсээ л илэрхийлэл бичлэг хийгээл төр засаг руу хандсан эсвэл хүсэлтэд тавиал асар тийм одоо идэвхтэй оролцоотой болчихж байгаа юм. Одоо технологийн дэвшил. За нөгөө талаас яг одоо таны хэлээд байгаа тэр зүгээр ингээ бичээд улс төр гэдэг юм уу нийгмийн амьдралаа шүүмлээ суугаад байдаг болчиход байна. Дэлхийд тань фейк ньюс гэдэг байгаа тийм. Одоо зохиомл эсвэл одоо хин нэгнийг гүтгсэн их сурвалжин тодорхойгүй ийм мэдээлүүд асар их одоо давмгаалж байгаа. За тэгээд одоо Монгол мөн Америк, Герман ер нь Оросын холбооны улс гээд аль улс байгаас үл хамааран л одоо нийгэмд ийм хагаралдуулсан, за арьс өнгөөр ялгуулсан, за эсвэл одоо хин нэгний гүтгэнд оромжсон мэдээ их гарч байна. Тийм учраас одоо судлаач бид нар юу гэж үзэж байгаа хэрэг нөгөө гудамжинд байсан одоо хуучны нөгөө популистууд маань ард түмний одоо сэтгэл санаагаар тоглож эсвэл хэрэгцээн дээр нь тоглож улс төрийн одоо эрх мэдэл олж авдаг нөхдүүд өнөөдрийн цахим орон зайд ороод ирсэн байна. Иргэд одоо сонгогчид бид нар бол мэдээллийг анхааралтай үзэж чухам аль нь үнэ аль нь одоо хуурамч гэдэг ялах хэвээр энэ тал дээр бол харахгүй мэдээллийн эсвэл нийгмийн сүлжээний юм одоо босрлоос хэрэгтэй. Тэгвэл яг үүнтэй холбоотой нэгэнт ингээд хүн болгон ашиглаж байгаа хорих боломж байхгүй. Гэтэл энийг бас тодорхой хэмжээнд хязгаарлах ёстой гэсэн төрийн механизм яадаг ш. Таны байр суурь юу гэдэг вэ? Дэлхийн нийтэд жишээлбэл ямар жишээг байна?
Одоо энэ 2016 оны Америкийн сонгуульд үе олон хуурамч мэдээ, зохиомл, за эсвэл бүр одоо 1970-80-ад онд болсон гэмт хэргийг өнөөдөр болсон юм шиг үзүүлж харуулад их юу явсан. Тэгээд 2017 оны одоо Германы сонгуул бас адилхан. Одоо Германд ч нөгөө дүүрэгчд их ирсэн байгаа. Одоо дүүрэгчтэй эсрэг үндэсрэг намууд одоо шинээр гарч ирсэн. За үндэсрэг намууд ч нөгөө иргэдийг одоо зохиомлоор талцуулаад гадаадынхаа цагаачтыг үзэн ядуулсан ийм мэдээлэл их тараасан байгаа. За тэгээд Германы одоо засгийн газар үүний дараа яасан гэхээр 2018 оноос эхлээд энэ нийгмийн сүлжээний зохицуулалтын хууль гэж гаргасан байгаа. Энэ дээр бол ерөөсө хуурамч мэдээ аль болох одоо түгэнд дэлгэрхийл хязгаарлах гэдэг юм. Тэгэд хэрвээ одоо тухайн одоо нэг сайтын эзэн гэдэг юм уу эсвэл хэвлэл мэдээллийн байгууллагын эзэн байлаа гэхэд тэр тухайн орж ирсэн хуурамч мэдээг бол устгах нь яаралтаа устгах нь за хэрвээ устгахгүй байх юм бол одоо мөнгөнд орол хүлээнэ гэж ерөнхийдөө ард иргэдийг ийм хуурамч мэдээллийн юунаас хамгаалах гэж байгаа тийм. Одоо Германаас хойш бол бас нэлээд олон улсад иймэрхүү зохицуулалтын хууль бол хийж ирж байна. За энэ удаагийн бас 2020 оны сонгуульд бол тодорхой хэмжээгээр одоо их сурвалжны тодорхойгүй эсвэл хүн гүйтгсэн мэдээлэл авах юм бол Монгол дахь одоо Facebook-ийн төлөөлөгч хандаад бас ийм зохицуултыг боломжтой болсон байна. За таны хувьд бол Монгол улсад улс төр судлалын чиглэлээр одоо мэрэгжлийн боловсон хүчин бэлтгэх анхны гараа буюу Монгол Улсын их сургууль яг энэ мэрэгжлэр одоо оюутан элсүүлсний анхны элсэлт. За тэгээд тууштай яваад одоо энэ салбартаа доктор, дэд профессор хүртэл зэрэг цол хамгаалж ер нь анхны эрдэмтэн бүсгүй гэж тодтхон ярьдаг юм билээ. Тэгээд таны энэ мэрэгжлийг сонгох тухайн үед ер нь цаг үе ямар байсан? Энэ шинэ мэрэгжлийг яаж сонгосон? Яаж олж тэ? Яг ер нь багаасаа тэр нийгэм одоо анги бүлгийн дарга гэдэг нийгмийн одоо ажлын идэвхтэй хөгтөөсөн. За тэгээд одоо бид нар шиг нөө 7 дугаар ангид байхад энэ 90 оны одоо Монголын ардчлалын шилжилт одоо арцсан хувьсгал болсон. Тэгээд тухайн үед ч бас нэлээд бас анхаарч ирсэн. Яг одоо телевизэл байдаг. Тэгээд жагсаал цуглаан дээр бол хаяа мэрсэр очиж ерхий багцааг нь хараа явж ирсэн. Тэгээд анхны ингээд анги 1993 онд их сургуулийн ангид ороод сураад эхлэхээр ч бас их сонирхолтой. Бид нар бол ингээд нөгөө соц нийгмийн үед одоо хүмүүцсэн хүмүүс тэр 90-ийн үеийн хүмүүс байгаа. Бидний одоо үзэж харж ирсэн одоо нийгэм за гэтэл одоо 90 онд одоо энэ шилжилтээр бидний орох гээд байгаа нийгэм хоёр чинь тэс өөр байна. За зүгээр энгийн үгээр хэлэхэд ерөөсөө арчлал гэдэг чинь бид нэгэн ч ойлголт байхгүй байхад л одоо ус руу түлхээл одоо бүгдийг нь оруулсан шүү дээ. Тэгээд тэр одоо шилжилтийн жилд их олон хүн ч бас ахуй аж амьдрал бүх үйлдвэрүүд одоо хаагдсан хэцүү юм. Мандал гэсэн хүмүүс нь хүртэл бид юу хийж вэ гэж бодчихсон гэсэн шүү дээ. Тийм үед ингээд яг улс төрийн мэрэгэл сонгосон чи бас л одоо юм хувь зэ гэх юм уу. Тэгээ бид нар эхний анги гэдгээр бас их асуудал ихтэй. Жишээлбэл нөгөө монгол хэл дээр ном байхгүй. Тэгээ байгаа номнууд нь одоо орос хэл дээр байдаг. Тийм учраас ерөөсөө орос хэл дээр одоо хүссэн үсэг номоо унших боломж уншихаас өөр аргагүй байсан. Тэгээд ингээд эхний үеийн улс төр судлалын одоо мэрэгчлэлтэн гэхээр бас их азтай. Жишээл би одоо 2006 онд одоо Германд докторантур сурах гээд очиод герман профессортой хэлж ирсэн. За би ингээд яг хамгийн анхны одоо Монголын одоо улс төр судлалын мэрэгчлэлтэн за манай салбарт бол асар их одоо ажил бэрхшээл байдаг. Бид нарт одоо мэрэгжлийн арга зүй, мэрэгчлэлтийн их ховор ер нь их зүйл хамаг зовлонгоо тоочихгүй юм. Тэгсэн чинь багш маань тэгээд би одоо аль нэг салбарын чиглэлээр гэдэг нэг салбарт ингэ судалгаа хийх гэхэд миний өмнө зөндөө олон хүмүүс нэр судалгаа хийцэн. Тэгээ би тэр өмнөх үеийн одоо энэ мундаг эрдэмтдийн судалгааг давсан юм хийхгүй бол надад бүх юм хаалттай. Гэтэл ингээд та эдж ерөөсө цоош нь одоо шинэлэг ухаан байна. Бараг та сонирхолтой кейс болсон юм шүү тэр багшд бол тийм шүү гэлээ. Танаа усчаад ингээд шинэ артлалд орж ийн. Ерөөсө бүх юм чи өмнө чинь байна шүү дээ. Дурын салбарт ингээд судалгаа хийгээл одоо улс төрийн нам байна уу, хэвлэл мэдээлэл байна уу ороход ерөөсө нөгөө хүний хөл хүрээгүй юм цасан талбай өмнө чинь байна гэсэн багхгүй. Тэгээд бас боц нэрэл тийм байлаа. Нөгөө бид нар шинэ залуу ус гэдгээр одоо бидний одоо энэ амьдралын олон зүйл одоо бүгд л одоо шинэ байна тий. Энд чинь яг харахгүй одоо ингээд их үеийн гэдэг юм уу. Их тийм азтай анхны одоо юм түүчээ болж ирсэн. Одоо Монголын ардчлалыг бас янз бүрээр ярьдаг л да. Одоо Төв Азад ерөөсөл Монголын газар нутгийн зурагт одоо ганц ардчилсан тийм ногоон арал байна гэж ярьдаг. Ардчлалыг маш тайван замаар эхлүүлсэн. Ер нь дэлхийн нийт Монголын ардчлалаас жишг гэж ярьдаг л да. Энэ дүгнэлт ер нь хэр бодиттой юм. Одоо та эргээд тэр үеийг бид нар үнэхээр амжилттай туулж чадсанаас эргээ бод.
Яг энэ асуултыг ер нь айгүй олон сэтгүүлч хүмүүс ер нь надаас асуудیں۔ Тэгэхээр ингээд бид нар чинь Монголын одоо үйл явцаа, Монголын ардчлалын шилжилтийг нэг гараанаас одоо 90 онд гарсан нөгөө пост коммунист орнууд гэдэг Польш, Орос, за Болгар. За мөн одоо Оросын бүрэлдэхүүндээс одоо нөгөө 10 хэдэн президент болсон байгаа тийм. Эднэртэй ингээ харьцуулан судална. За мөн одоо нөгөө дэлхийн хэмжээнд одоо Аз төв, Африк төв, Латин Америкт нийтдээ бол нэг юм 130 гаруй улс одоо өнөөдрийг одоо шилжилтийн тооцогддог. Дарангуулаас арсан дэглэм рүү. За эдгээр улсууд дотроо хаана явж ихээр бид нар бол харьцангуй одоо сайн явж байгаа. Зөвхөн хамгийн одоо тодорхой багцаагаар бол нөгөө пост коммунист орнууд дотроо бид нар үндсэндээ Латвия, Литва, Эстон, за тэгээ Польш яг орж ирж ингээл араас нь явж байна. Одоо эхний нэг 5-6-д яваад байна. Үүний гол одоо давуу тал нь юу гэхээр бид нар бол харьцангуй одоо сас нийгмийн үед нийгмийн болон эрүүл мэндийг сайн тогтолцоотой болсон. Хүн амын босрлын түвшин өндөр. Монгол одоо хүмүүсийн 99% бичиг үсэг тайлагдсан гэдэг шүү дээ. За тэгээ дээр нь одоо хүн ам цөөтэй учраас асар хурдан ийм одоо нөгөө нэгтгэн удирдах боломжтой. Ардчлалын олон үзүүлэлтээр одоо манайх бол боломжийн сайн. Тэгвэл бидэрт болохгүй юмнууд бас нэлээд байна. Жишээлбэл хамгийн түрүүн бол одоо энэ авилгын асуудлаар албан тушаалдад ашиг сонирхлын зөрчлийн асуудлаар бол Монгол улс одоо сүүлийн хэдэн жил бол нэлээд бас их хоцронгуй явж байна. Үнэхээр одоо Монголын ардчлалыг одоо хоош нь татаад гол зүйл бол энэ авилга албан тушаал ашиг сонирхлын 8. Жишээлбэл одоо төрийн албыг за улсын хурлыг бол аж амьдралаа сайжруулах хэрэгсэл гэдэг юм уу? Одоо тэгэл харцсан. Тэрээс бизнес одоо мөнгө олох хэрэгсэл гэж ойлгодог. Зөвхөн их хурл биш одоо ингээл бүх төвшний одоо төрийн удирдлага ингэж ойлгогдож байна. За дээр нь одоо улс төрийн намуудыг бас одоо шинжлэх шаардлагатай. Бид нар бол 30 жилийн энэ одоо ардчлалын олтыг маань авч явах одоо тэргүүлэх гол зүйл бол улс төрийн нам байгаа. Гэтэл өнөөдөр одоо судалгаа хийхээр иргэдийн дунд хамгийн одоо ихтгэл багтай институт бол улс төрийн нам байна. Тэр намууд маань төлөвшөх ёстой. Дээр нь одоо монголчуудын маань одоо нэг улс төрчдийг үнэлэх одоо улс төрчдийг одоо бид нар чи хариуцлагын тооцох ёстой. Ёс зүйтэй улс төрч хэнийг хэлэх юм. Тэрийг бид нар үнэлэх ёстой. Гэтэл одоо бид иргэд бид бол тэгж сайн чадахгүй байна. Нэг одоо гишүүнээс хамгийн мундаг хүн гээд сонгоо явуулчлаа. Эргээд нөгөө гишүүн чинь тэр одоо тойргоо солиод алга болж байна. Тойргоо солиод алга болно. За эсвэл нөгөө сонгогчд бидэнд хэлжсэн зүйлээсээ тис өөр юм одоо улсын хурд дээр очиод саналаа өгөхийг одоо хянаж чадахгүй шүү дээ. Тийм учраас иргэдийн маань одоо энэ улс төрийг одоо үзэх үзэл гэдэг юм уу хяналтаа сайн тавих хэрэгтэй. Сонгуулийн шатлал болгоныг бас бид их сайн ойлгодог байх хэрэгтэй байна л да. Одоо жишээлбэл их хурлд нэр дэвшиж байгаа нэр дэвшигчд маань тойрогтой очил. За би тойрогтой ийм зөвлөх юм. Одоо ийм байшин барилга барин сургууль цэцэрлэг хүндрэлтэй ингээд ярьж ярьчаад их хурл сонгогдоод очисон хойно за их хурлын гишүүн чинь бол ер нь нэг тойргийг төлөөлөхгүй улс орны эрх ашиг ярина гэд ингээд тэгж ярих боломжийг олгоод байгаа нь сонгогчдод өөрсдөө мөн чанарыг ойлгохгүй л байна л да. Яа харахгүй их хурлын гишүүдээс бид тойргийн эрх ашигтай асуудлыг бол хүлээж болохгүй гэдгийг л сонгогчдод ойлгох хэрэгтэй байна. Яг үнэ. Тэгээ үндсэн хуулинд бол одоо улсын хурлын гишүүн бол одоо Монголын ард түмний элч байх ёстойг заасан байгаа. Зөв харамсалтай нь өнгөрсөн 7 удаагийн сонгуул ихийнх нь нэг мандатаа жижиг мажоритараар явсан. Тийм учраас нөгөө тойргийн ийм тарамдсан ашиг сонирхол улсын төсвийг төрийн нэгдсэн бодлыг задлж ирсэн. Тэр одоо бид нар энийг л өөрчлөх ёстой. Улс орны хөгжлийг илүү өндөр түвшинд томоор харах ёстой. Тэрнээс одоо дүүргийн асуудлыг яриад зөвхөн дүүргийн одоо юмыг шийдэх гэж байгаа чинь дүүргийн иргэдийн хурал асуудал шүү дээ. Орон нутгийн сонгуулийн асуудал байхгүй. Хоёлаа ярилцлага цааш өргөжлүүлэхийн тулд дэлгэцэнд нэг скен анхаарлаа хандуулъя. Тэгээ яриа өргөжлүүлье. За би мөнгө цэцгийг манай намын ерөнхий нэрийн бичгийн дарганы Зөвлөх гэдэг ийм олон тушаалд ажиллаж исэн. Дараа нь намын дэргэд судалгааны академийн захирлаар ирсэн. Энэ үеэс нь бас үлээ таньж мэдэх болсон. Намдаж бас тэг залуу эмэгтэйгээр зөвлөд байдаггүй. Тэгээд энэ хүн сонгогдсон бас өөрөө тодорхой учир олгодолтой. Ягаад тэгэхээр эмэгтэй хүн улс төр судлалаар юм уу, улс төрийн нам судлалаар ер нь их олон мэргэсэн тийм хүнтэй би амьдралдаа их олон таарч байгаагүй л дээ. Мөнгө цэцэг миний анхаарлыг татсан хамгийн том зүйл бол энэ хүн улс төр судлаач. Энэ чиглэлээр үндэсний хэмжээнд төдийгүй олон улсад хүлээн зөвшөөрөгдөжсэн ийм одоо эмэгтэй юм байна лээ. Манай охин мөнгө цэцэг багаас магч их бие даасан хэрсүү тийм ухаалаг охин байсан.
5 настай 1-р ангийнхаа ахыг дагаад би дагаад уншиж бичиж сурцсан. 17 дугаар сургуульд оруулах санаатай 2-3 удаа очиход нөгөө харьяалын бус ахгүй бүртгэхгүй гэдэг нэг 2 удаа ч очиад аваагүй. 3 дахь удаад нь манай охин орчоо тэр өрөөний бүхэл нөгөө самбар дээр хан дээр байгаа бичгүүдийг уншсан юм байна. Би анзаараагүй. Тэгсэн чи хичээл эрхлэгч чинь уншиж чаддгийм үү гэсэн чинь тийм гэж толгойд ирж чинь нөгөө хичээл эрхлэгч маань шууд бүртгэж аваад Ингтуя гэдэг багшаа ингэж өгсөн. 2012 онд Америкаас нэг багш ирсэн байна. Ямар гоё багш вэ гэж бөөн рүү ингээл ярилцаал. Тэгэл 3 дугаар курсээс ихэд маад улс төрийн коммуникацийн хичээл авдаг болсон. Тэрнээс хойш ерөөсөө манай ангийн одоо хичээлдээ суух эрц бол айгу бүрэн нэмэгдээд бөөнөр айгу гоё хувцалж ирээл хичээлдээ айгу идэвхтэй оролцдог болсон. Хичээл нь өөрөө айгу сонирхолтой болдог. Дэлхийн улс орнуудын улс төрчдийн одоо тийм сонирхолтой түүхүүд бие авч явж байгаа байдал, Монголын компанид ажиллана ямар болдог те тэрэн дээр юу одоо анзаардаг. Монголын улс төрчид яг юун дээр одоо алддаг те зөвхөн мэдлэг боловсралтай туршлагатай байвал тэр хүнийг сонгох ёстой юм уу? Эсвэл өөр зүйлийг нь харж одоо сонгогч сонголтоо хийх ёстой юм уу гэдэг энэ их олон зүйлүүдийг бидэрт яг практикаар түүх ярьж өгдөг. Ийм хэмжээнд ухаандаа улс төр судлал ер нь өнөөгийн 21-р зууны дэлхийн улс төрийн байдал, түүний хөгжлийн чиг хандлага, энд Монгол орны эзэлж байгаа байр суурь, түүний өнөөдрийн хөгжилд одоо хүнлэгээ энэ дээр бидний анхаарах зүйлгээд олон зүйлд энэ хүний боловсрал, мэдлэг, туршлага хэрэг болох тийм хүн байна гэж би харсан. Ерөөсөө санаа зовх зүйл байгаагүй. Нэг 10 дугаар анги төгсөөд нөгөө конкурсын шалгалтанд нээсэн чинь ажлаасаа эртхэн шилжүүлээ аваад охин маань өнөөдөр конкурс өгч байгаа гэд очисон чинь тэнд ч ерөөсөө баяр наадам болж байгаа юм шиг бөөн усууд ингээ божигдсан хаанч байгаа нэг охин мэддгээ. Тэгээ байжсэн чинь нэг хөөрхөн охин гүйж ирээд та мөнгө цэцэгтэй уулзаагүй мөнгө цэцэг хамгийн дөрвөн гарцсан гэлдэг чинь шалгалтаа он цогцсон штэ гэдэг. Тэгээд манай охин юу явсан. Их сургуульд амжилттай ороод амжилттай төгссөн. Яг ингээд өөрөө бол ингээд хөнгөн атлетикийн тамирчин. Тэгсэн мөртөө айгуугаа тийм дуу дуулах дуртай. Тэгээд бие авч явж байгаа байдал гэж бүх зүйл нь л ерөөсөө айгуу тийм одоо үлгэрлэл болдог гэх юм уу та. Ер нь маш олон зүйлийг зэрэг амжуулдаг. Миний хувьд бол за энийг хийж дуусгачаад дараагийнх нь орой гүйцэд хий гэж ингээд нухаа суугаад байдаг. Тэгтэл манай охин чи зэрэг ерөөсөө бүгдийг нь маш чанартай ерөөсөө гүйцэд хийдэг. Цензургүй ингээд мэдээлэлүүд маш их байгаа шүү дээ. Яг энэ улс төртэй холбоотой мэдээллүүд дээр бол яг судлаачийн өнцгөөс ер нь бол зөвүүн юм те сөрөг тал нь юм гэдгийг энэ бол одоо судлаачийн өнцгөөс харахад ийм учиртай гэдэг ерөөсөө яг л нэг тийм номж уншиж байгаа юм шиг те нэг тийм сонирхолтой байдлаар гаргаж өгдөг. Үг нь хатуу байж магадгүй харин болтон зөөлөн ухаалаг тийм охин шүү. Багшсаарч байх болно миний охин улам илүү ээжигээ атомныгээ баярлуулсан маш ухаалаг сайн удирдагч болж чаднаа гэж ээж нь итгэх юм аа. За улс төр судлаачийн хувьд үнэлж дүгнэдэг одоо Монголын бас лидер эмэгтэйчүүдийн нэг мөнхөө гой. За таныг одоо үнэн сэтгэлээсээ хайрлаж охиноороо бахархдаг ээж нь за таныг бас багшаа гэж хүндэтдэг олон 10 шавь нарын төлөөлөл болж энэ 3 бүсгүйгээс би зорж очиж ярьцлага авсан л та. Тэгээд би танаас яагаад ч юм одоо таны сурах арга барилыг сонсомоор санагдсан л та. Одоо ялангуяа тэр бичиг үстэй анх танилцж явах үед хүүхчээ хэцүү шүү дээ. Сууд сурхаас ахуулаад. За октод бол харьцангуйгаа айгүй л дээ. Сурах арга барилаасаа ярилт хуваалцаач та. Юмыг их хурдан идэм байлээ одоо. Жишээлбэл би нэг ном уншихдаа 3 мөрөөр зэрэг уншдаг. Ер нь бол ингээд баабургоо энэ чинь бас нэг 4-5 мөр гэж уншдаг ярьдсан байлээ. Тэгэл мэдээлэл асар хурдтай аваад босруулах ёстой. За тэгээд дээрэс нь одоо нөгөө энэ одоо сүүлийн үед чинь олон ажил хийж байна те. Өдөр ингээл сургалт, уулзалт, арга хэмжээ, олон улсын уулздаг. Тэгээд шөндөө нөгөө бичих ажиллаа хийдэг, номоо очино, гадагшаа явуулахад өгөө сулгааны ажиллаа бичнэ. Тэгээд ер нь эмэгтэй хүмүүс чинь бас юм төрөлхийн олон ажлыг зэрэг хийдэг штэ те. Тэр чанар ч ингээд ер нь бас их чухал юм байлээ. Гадаад оюутнаас сурж байхад ч ер нь бас Монгол эмэгтэйчүүд ер нь монголчууд бас дасан зохицох. За тэгээ олон ажлыг хийх их чадвартай. Одоо ингээд манай их олон шавнар одоо Австрал, Герман энэ сурж байна. Ажлаа хийгээл хичээл давхар хийчихдэг. Ямар ч асуудалгүй. Тэгэхэд зарим улс орны одоо манай хятадын жишээлбэл их олон хүмүүстэй би сурж байсан. Нөгөө нэг айлын ганц хүүхэдтэй хятадууд ч.
Тэгэхээр эцэг эхнэрээс бүх боломж бүх төлбөрийг өгсөн байдаг. Тэр хичээлээр нухсаар агаал явж байхад манай монгол хүүхдүүд чи хичээлээ хийн төлбөрөө олно. Тэгээд шалгалтаа адилхан өгдөг. Тэгэхээр монгол хүний бас их сайхан давуу тал бол бид нар тэрний илэрдэ шүү. Бага ангидаа ороход 5 настай уншаа бичээ сурцсан хүүхд болохоор нөгөө бус хүүхдүүд үсгээ үзэж итэл танд бол бас онцгойсон програм зохиож исэн гэж ээж нас ярьж илээ. Энэ нэр яг тийм биш шүү. Сургуульд ороход би их сайн багш таарсан юм аа. Багангийн багш маань. Тэгэхээр багш манад яхааргүй нэмэлт даалгавар өгдөг. Том ном уншуулдаг. Тэгэж уншсан номоо ирээд ангийнхандаа ярьж өггээд. Тэгээ миний хамгийн сайн тод санаж байгаа нөгөө Гитлерийн одоо 2 дугаар дайны үеийн Орос тагнуулчийн тухай Африйн тагнуул гэсэн ном байдаг. Арман л та. Энийг би ангидаа юу? Нэгдүгээр ангидаа. Тэгээд одоо би ингээд санахаар ерөөхдөө нэг тиймэрхүү юм оюухан шаардсан тагнуул гэдэг юм уу тийм мөрдөгчийн тухай номор багасыг уншижсэн юм байлээ. Тэгээд юмны нэг учрыг олох гээд тэгээд тэр утгаараа ч гэдэм одоо нэг судлаач болсон. Одоо ингээд Монголын нөхцөл байдлыг судлана германтай юм уу англитай харьцуулаад манайхыг яах ёстой юм гэдэг шийдэлж одоо энэ багын тэр одоо шинжлэх ухаан дуртай байсантай их холбоотой ч гэж магадгүй. Нэгдүгээр анги хэрж одоо тухайн үед 8 настай. 8 бид нар 8-тай ордог. 8 настай хүүхд одоо Германы тагнуултай ном уншихаар яхаа үгсгээр нь уншиж байгаа. Ойлгодог байв уу? Одоо эргээ бодоход ойлгоол ярьдаг байсан баг та. Би зөвхөн одоо ганцаараа ном уншиж явах сургууль угаасаа уралдаан зарлж байгаа. Тэгэл нөгөө олон сар бүрийн номын уншлагаараа за минутын уншлагын уралдаан энтерээр бол тэгэл хүүхдийг юм дэмжих юм их чухал юм байна. Тэгээд энэ багасаа ингээд бас амжилттай болсон яг багш нар тэгээд тухайн сургуулийн орчин за манай ээж бас их чухал шүү дээ. Ээж маань одоо нөгөө эмч хүн. Тэгээд дан мэрэгжлийн орос номоо уншдаг. За тийм учраас би бол багадаа ерөөсөө дандаа орос анагаахын номнууд донд өссөн. Тэгэл зарим номынууд уншиж эхлэх гээл. За нэвтрүүлэг маань нэг онцлогтой байдгийг. Тэгээ та хоёрын яг энэ сэдвийг хамтдаа ярьж баяжуулаасаа гэж эрхэм хүндтэй зочин өрсөн. Зочин хүлээж аваа яриагаа өргөжлөхөд бэлнэ үү? За. За сайн нэвтрүүлгийн урилгаар зочны маань анхны багш Монгол Улсын ардын боловсролын тэргүүний ажилтан инхч агш хүрэлцээрсэн байна. За. Сайн За шавьдаар нь багшийн урьдсан. Багш. Яг ийм хөрхөн. Яг ийм хөрхөний мөлчгөр багш байсан аахгүй. Тэгээд байгаа юм. Мөлчжсэн сонь те. Бид нар ингээл жоохон багш. Тэгээд багшаа хിവэрээ те. Бид нар ингээд явдаг. За санаа нэвтрүүлгийн маань дундуур хэрхэн хүндтэй зочин хүрэлцэн ирлээ. Зочны маань багш. За Монгол Улсын ардын боловсролын тэргүүний ажилтан үндэсний сургагч агш инхч агш хүрэлцэн байна. За сайхан зусж байна уу та? За сайхан зусж байна. Та бүхэндээ бас энэ өдрийн болон энэ сайхан дэлгэр зуны мэндийг дэвшүүлье. За инхч агшигаа бас олоод авсан. Зочиндоо гинтийн бэлэг барих гад тэгээд шав дээр нь багшийн урьхаараа бас жоохон би бол халгадаг тал бий. Гэхдээ багш нь цаг зав гаргаад хүрэлцэн ирнэ гэдэг бол шаваа төдий хэрээр үнэлдэг, хүндэтгэж байна гэсэн үг. Багштай ч нөгөө фэйсбүүкээр холбоотой, сошиал гэх нэг сайхан юм хараад одоо л тэр ойгоо сошиал одоо л болж байна. Тий. Таарсаас хөвшөхгүй бас гоё хэвээрэл аа. Ер нь бага ангийн багш нар чинь бидлэгт бол тэгжэл санагддаг. Тий нөгөө та үед ч одоо ийм л өгшөөсөн бид том болоод идэг. Тэгээд багш хэвээрээ. Тэгээд тэр дүр төрхөөрөө үлдчихдэг юм шиг байна тий. Бид нарт болохоор одоо харахаар зэрэг надад нөгөө салаа хоёр гизэгтэй манай ангийн хамгийн хойдолд суудаг өндөр горцгор шар охин л тэр л харагдаад байгаа шүү дээ. Одоогийн мөнгө цэцгээс илүүтэй харангуут тэр л ерөөсөө төсөөлөгдөж бууж байгаа байхгүй. Тийм болохоор ер нь яг л тэр үеэрээ илүүтэй бид нар хүлээж авч хадгалдаг юм шиг байна тий. За таныг сая студидтэй урьхын өмнөхөн бит хоёр ярьж байлаа л да. Анх нэгдүгээр ангид ороход бас өөрийнх нь тодорхой хэмжээнд гэр бүлийн хүмүүжил, за өөрийнх нь нэрмэлцлэр бас уншаад бичээ сурцсан байсан хүүхэд орсон. Таны гар дээр ирсэн. Багш бас бусад хүүхэдтэй тулж ажиллахдаа нэг хүлээлгчгүй тулд өөрт нь зориулсан хөөрхөн програм зохиож ажиллуулж исэн гэж ярьсан. Эндээс бас энд орсомжаар яриагаа өөрчлөлөө. Нэг 9 дон бас магадгүй мөнх цэцэг миний багш байж болох юм.
Яагаад гэхээр тийм ээ. Би чинь өөрөө дөнгөж 7 дахь жилээ багшилж байгаа. 30 нас бүр ээжгүй. За цэл залуухан бас ажлын туршлага тийм ч өндөр суугаагүй ийм байсан үе. Тэгээд яг ахмад багш нар маань уншиж сураад ороод ирсэн хүүхэд илүү төвөгтэй байдаг юм а гэж ярьж байхыг би сонссон байхгүй юу. Тийм. Нөгөө талаар бас яг гэхээр зарим нэг уншиж сурсан хүүхдүүд тэгэхээр би бас сонирхол шууд харна л да. Уншиж сурсан хүүхд ороод ирсэн багш яадаг юм бэ нөхөр ингээ голдуу нөгөө бус хүүхдээ уншуулаад багшийн туслах болоод ингээд явж байгаа байдал надад харагдаал. Надад нэг хоёр том зүйл байсан. Нэгдүгürt эдний ээж маш их итгэж найдаж тойргийн бус хүүхдийг инхтвээ багштал өгнөө гэл ингээд одоо хөтөлж ирээл бүр ингээд гуйж байгаад бас хэд хоног бүртгэлгүй тэр явж байгаад тэгээд би тэр чинь ерөөлөөр багшсаа хоёр болсон байхгүй юу. Нэгдүгürt энэ их хүний тийм монд хүний итгэлийг би алдахгүй байх. Хоёрдугаар ахмад багш нар хэцүү гэдэг нь яагаад хэцүү байдаг юм болоо. Тэгээд яг уу би өөрөө лаб би туслах болгож болохгүй. Нэг ажиглаад байсан болохоор тийм ээ. Энэ хүүхдийг байгаа суурнаас нь би нэгдүгürt байнга ахиулж явах хэрэгтэй. Өнөөдөр заалгаж байгаа хүүхдтэй айл хизээний ном уншаад 3 жил болсон хүүхдийг чинь би адилтахад байж болохгүй тийм ээ. Тэгвэл энэ хүүхдийг зогсон байдалд оруулчих нь. Нөгөө талаар энийг би ангидаа үлгэр жишээ болгоно гэхээс биш тийм давуу болгож харуулж болохгүй. Нөрөө биеийн тоолгоч гэдэг юм уу тийм ээ болохгүй. Харин ийм сайхан мөнгө цэцэг шиг болох хэрэгтэй байна гэд үлгэр жишээ гэдэг. Бусад хүүхдүүд. Тий. Тэгэхээр зэрэг одоо надад заа харга байрлаа юм. Цаашдаа одоо ингээд ажиллахад байна бас нэг ясны багшилсан гэж хэлээд байгаа юм байхгүй юу билээ яга. Нэр багш нэг сүүлд тэр ойгоор ярьсан чинь манай ингээд нөгөө нэмдорч. Тий. Нэг хэд хоногийн дараа ирсэн юм байна. Бид нар 9 сарын 1-ээс хойш. Тэгээ ингээд даах ороод ирсэн чинь би самбарт гарсан ном уншиж ирсэн гинэ. Та ингээд дуржил уншаад тэнгууд нөгөө нэмд орж байна. Яана би хоцорч амар сэтгэлээр унсан. Нэг амар хөвцөд байт юм шүү. Би одоо яана гэж бодсон ингээд тэгж л одоо бичээр чинь багш боллоо. Багш нь одоо чадлынхаа хэрээр өөрөө одоо их тийм арга зүйн шийдэл гаргаж бүх төрлийн одоо багангийн багш 10 хичээл орно. Тэгэхээр хичээл болгон дээрээ энэ хүнд чинь болвол би ачаал өгөх ёстой гэж. Ингээд яг надаас бас нэлээд жахан тийм ажиллагаа гарч байсан бах. Энэ нь надад бүр сайхан сургууль бүр багш дэмжлэгээд сургалт болсон байхгүй юу. Би ч заримдаа жахан хүндрүүлдэг, жахан чангалдагч байсан байж ш магадгүй. Та ч одоо тагнуултаа ном уншуулдаг байсан гэж. Ой энэ чи яах юм хүүхдийн тэр үчин бас арай хумсхан номнуудыг ингээд ерөөсөө уншчихсан. Тэгээд тэр ихтгийг хэл өөрөө ингээд сонирхоод тэгээд нөгөө талаараа би боддгийн тэр номыг ядгүй хэр зэрэг тэр интерес бол өөрөө сонирхолтой их тийм дайчин төвчээртэй одоо ийм хүний онцгой чанаруудыг олж авсан байх гэж боддгийн. Тэгэл одоо энэнгээрээ би чинь одоо сайхан унсан номын нөгөөдүүлдэ яриулна. Эргээд нөгөөдүүлийг мөнгө цэцэг юу гэж ярьсан бэ? Тэрийг хэдүүлээ ярилцъя гэд бас хүүхдүүдтэйгээ хамт одоо ярилцсан. Тэгэхэр чин зэрэг тэр чинь нэг хамтын үйл болчихж байгаа. Тэгэхгүй зайлын мөнгө цэцэг ууштай. Энийг та нар сонсдог үйл нөгөө арай өөр чиг өнцгөр рүү явчих гээд байгаа байхгүй. Тэгээд бас нэг зүйл сая санаанд орлоо. Нөгөө цагаан толгойн баяр болдог. Тэгээд та нар бүгдээрээ цагаан толгойн баяр тэмдэглэж байсан юм. Тэгэхээр зэрэг тэнд чи яах вэ гэхээр энэ ангиас 5 төрлийн анги одоо хурдан уншигч, алдаагүй уншигч, алдаагүй бичигч, цэвэр бичгчин гээл тэгээд тооны авраг гэдэг. Тэгэл одоо яалтчгүй ингээл нэг аврагуудаа шалгаруулад байсан чи бүх аврагаар мөнгө цэцэг гараад ирж байгаа байхгүй ингээл. За тэгэхээр зэрэг гиндэнд тэр үед одоо манай хичээл хэрэгч гиндэнд огш байсан. Гиндэнд огшод очиод аврагаа танилцуулахаар яг тэр ч нөөц. Энд ч одоо юу болж байгаа юм. Тэгээ ганц мөнгө цэцэг л одоо тэг бүгдээр ингэ авах тайван болчихоо. Тэгэхээр бас боловгай нөгөө залуу багш гэж мөчөг. Гэхдээ одоо ингэ л гараад ирж байгаа багш одоо яах вэ одоо би ямар чаддаг юм. Чинийх олон болчлоо мөнгө цэцгээ чи болоо гэж ямар арга байх вэ гэдэг чинь. Нэрэл бодсон чинь чи одоо буцаал өрөөнс гараад явчих бодож байгаа юм. Тэгээд ирээд мөнгө цэцэгтэй ярилцж байгаа юм. Тийм мөнгө цэцэгтэй минийх ийм байж байна. Чиний дараад ийм хүүхдүүд гарч ирсэн байж байна. Гэл ингээл арай л одоо бас юу яаж чадахгүй. Чиний ард болохоор манай ангийнхаа ийм л хүүхдүүд гарч ирж байна гэд ингэсэн чинь зэрэг энэ маань багшаа хурдан уншлагынхаа аврагыг би аваад. Тэгээ бусдын манай ангийнхаа авчхыг бид тэртээ тэргүй авраг гэдгийг мэдсэн биш. Тийм жоохон 8 настай хүүхдээ санаас гарахааргүй тийм хүлээн зөвшөөрөлт те. Тийм их сайхан. Тэгэхээр ерөөсөө л эн чинь бүр тийм багийнхаа уужуу хүмүүнлэг
бусдын төлөө гэсэн сэтгэлтэй. Тэгэхээр 80 настай хүүхдээс барагтаа бол бас тийм санаа гарах уу. Үгүй би тавал ингэ аавна гэсэн бол одоо та яах вэ? Газаргүй одоо тэгэл өвчл таарна шүү дээ. Тийм санаж шир бүдэг. Гэхдээ манай бусад хүүхдүүд бол бас мундаг байсан. Ёстой мундаг хүүхдүүд одоо ч мундаг хичнээн гоё одоо бие биентэйгээ эвтэй найрсаг бахархал болсон. Та 3 дугаар анги төгсгснөө 4 дугаар анги. Тэгээ тэр үед 3-аар. За 1-р ангид бол одоо ангийнхнаас ингэ төвшин ийм өөр одоо сурагч орж иржээ. Яг энэ төвшин нь таныг төгсгөн хадгалагдсан уу? Та бас өөртөө зорилт тавьсан юм шүү дээ. Энэ хүүхдийг би байнга байгаагаас нь ахиулж явах хэрэгтэй гэдээ өөртөө зорилго тавьсан. Тий. Ер нь бол тэгээд тэр 3 дугаар анги битгий хэл тэрнээс хойш ч гэсэн энэ чанарууд нь бүгд хадгалагдаж яваад өнөөдөр энэ дайтай одоо доктор болсон гэж би бас бодоод охиныгаа их үнэлдэгий. Тэгээ бахархдагий. Баярлалаа. Тэгээ би ингээд сүүлд нөгөө их сургууль за тэгэл Герман, Америкт ер нь дандаа юм сайн багштай их таарсан юм байлээ. Ерөөсөө одоо багш нар бол одоо нөх хүний бүх амжилт одоо бие сэтгэл зүй одоо бүх зүйлийг чинь одоо бэлдэж өгдөг юм мундаг. Багш нартаа бол их баярлж явдсан шүү. Баярлалаа. Хүн чинь ер нь ижээ аалтайгаа нэг ерөөлөөр учирдаг. Багштай нэг ерөөлөөр учирдаг гэж байна. Манай мөнх цэцэгт багш гэдэг хүн их эрхэм байдгийн байна гэдгийг бол одоо бас бид ч хоёулаа нөгөө сошиал харилцагчд. Тэгэхээр тэнд бол багш нараараа их бахарх нь үе үеийнхэн багш нарынхаа зургийг одоо ингээд хийгээд тэр үеийнхэн одоо хамтарч ажиллаж байсан хүмүүсийн зургийг хийгээд тэгэл дандаа багшийг талархлаа илэрхийлж талархаж явдаг байхгүй юу. Тэрийг маш их ингээд бичдэг. Манай хүүхдүүд ч гэсэн ингээд харчаад ээж мөнх цэцэг хичээстэй нэрээ таныг тэндээс доо жигтэй их магтаал бичсэн байна гэл ингэдэг байхгүй юу. Тэгэхээр надад тэр чинь бас өдийн насыг насалж яваа. Энэ хүнд чинь бол бас их том урам сэтгэлээ маш сайхан. Тэгэхгүй яахын тийм маш их урам маш их одоо том бас дэм болж байгаа шүү дээ. Энэ болгон чинь тий гэгээлэг сайхан зүйл чинь. Та өөрөө багш болчоод одоо багшийнхаа жаргал зовлон бүх зүйлийг л ойлгож байгаа юм. Тий. Ерөөсөө багшийн хамгийн гой зүйл нь шаваараа бахархдаг байхгүй. Шавнар маань одоо энэ сайхан явж багш үнэхээр одоо жинхэнэ одоо багш хүний хамгийн гой зүйл нэгдэг. Тэгэл одоо нөгөө шавнартай айлбуулах сайн үлгэр дуурайл үзүүлэх хэрэгтэй. Өөрөө ийм одоо сайн багш нарын гараар одоо өдөө болсон. Учир нь ерөөсөө одоо бас бүх юмаа л одоо зориулдаг. Шууд хизээч нэг хүүхдийг онцлог гэдэг юм уу? 50 хэдэн одоо ааш гарахгүй бүх юмаа зориулдаг. Учир нь багш хүн бол бас агуу. За агуу гайхалтай байлаа. Өнөөдөр багшийн авчраа сайхан дурсамж яриад шаваараа бахархдаг сэтгэлээ бидэнтэй хуваалцсанд маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр зочин маань багшигаа ирэхийг мэдэхгүй байсан учраас нэг нь багшийн өөрт нь гинтийн бэлэг барьж урьсан учраас сайн нэвтрүүлгийн хамт олон багштай бариарай гэдэг амьд цэцгийн баглаа танд бэлдсэн. Та багштай бариарай. За багштай хайрлаа. За баярлалаа. Бас энэ гэгээлийг сайхан шаваараа маш их бахархаж байна. Би тэгээд цаашдынх нь зорьсон ажил үйлс нь амьдрал нь бүгд өөдрөн дэвжиж сансанчлан бүтэж сайн сайхан байх болтугай. Хамгийн гол эрүүл энхийг өрөөё. За баярлалаа. За тийм өнөөдрийн нэвтрүүлэгт маань багш 52 бие биенээрээ гойсон бахархсан гэдэгт итгэж байна. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авсан танд баярлалаа. Эрүүл энх ирсэн. За танай нэвтрүүлгийн хамт олонд бас маш их баярлалаа. Санаандгүй сайхан учрал боллоо. Тийм ээ одоо магадгүй надад бас хэсэг хугацааны насыг нэмж байгаа гэж би бодож байна. Баярлалаа, талархлаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. За зочин маань гинтийн байж чадав. Гинтийн байлаа. Багштай одоо бараг сүүлийн 3-4 жил уулзааг байсан. Хамгийн сургуулийнхаа ойгоор таараад ийм сайхан яриа уулзахад болдог ч гэсэн яг телевизийн нэвтрүүлэгт бичиж үлдээж ярилцсан гэдэг бол та хоёрын хин хинийх нь амьдралдаа сайхан түүх бичсэн гэдэгт итгэж байна. Тий, яг тийм шүү. Би тэр нь дандаа улс төрийн одоо нам сонгуул гэд юм ярьдаг болохоос ширүүс ингээл багш бага насны түүх ер нь ярьж байгаагүй анх л одоо ингээд таад орж бас их гоё одоо дурсамж хөдлөд аяг сэтгэл хөдлөд. За баярлалаа. За тэгвэл одоо улс төрийн сэдв рүү орох гэж байна бэл нөө. Бэлэн одоо үнсэн ярьдаг сэдв. Таны одоо холбооны бүгд найрамдах Герман улсад одоо улс төр судлалын чиглэлээр докторантууд суралцаж бас энэ сэдвээр бас Монголдо одоо Монголын улс төрийн нөхцөл байдал дээр судалгаа хийсэн
одоо судалгааны ажиллаараа докторийн зэрэг хамгаалсан юм билээ. Тэгээд тантай ярилцахын тулд бас хэд хэдэн таны бичсэн номуудыг уншсан л да. Тэгээ энэ бол үнэхээр миний бүр өстой уншихыг хүсдэг ийм сонирхолтой сэдвүүд байлаа л да. Тэгээ энэ дундаас би танаас зорж асуумаар байна. Ялангуяа цэнгийн улс төр гэж. Тэгээ энэ улс төр гэдэг сэдв бол нэг талаар бас яриа л ивэл уйтгартай юм шиг тийм үү. Гэтэл энэ сэдвийг одоо үзэгчдэд, олон нийтэд, сонгогчдод хүрэхдээ өөр өнцгөр харж илүү сонирхолтой байдлаар хүргэдэг, бичдэг судлаач юм уу гэж надад анзаарчихсан. Магадгүй би одоо бас өрөөсгөл дүгнжиж магадгүй ш. Нөгөө улс төрчин одоо их уйтгартай. Одоо жил ирэх тутам хүмүүс одоо улс төрийн сонгуульд орох оролцоо багасж байгаа. Улс төрийн одоо нэг хүнд нэвтрүүлэг бол үүсэхгүй. Гэтэл нөгөө ардчлал маань аль болох олохын саналаараа улс төр одоо улс төрчдийг одоо сонгох ёстой. Төр бол ард иргэдээс сонгох ёстой. Тийм учраас одоо иргэд сонирхоос үл хамааран улс төрийг бол одоо улс төрчид ярих ёстой. Гэтэл яг яаж ярих вэ? Тэрний яг тухайн одоо хүмүүс таалагдах байдлаар. Жишээлбэл залуучуудад очиод одоо би онол ярихад бол хүлээж авахгүй. Их улсын их хурлын одоо манай үндсэн хуулийг одоо батсан гол одоо ажлын хэсгийн гишүүн очиод үндсэн хууль ярихад бас хэцүү. Тэгэхээр нөгөө залуучуудын хэлээр за эсвэл одоо байгаа тэр хүнд улс төрийн чинь сонирхолтой байдлаар үзүүлэх одоо ийм онлын үйл явц гэдэг юм уу. Ийм хандлага бол дэлхийд дахинд ер нь 90-ад оноос хойш эхэлсэн. За эний чинь одоо нөгөө политевент буюу цэнгэнд улс төр гэдэг. Тэр улс төрч хүн одоо жишээлбэл Америкийн ерөнхийлөгч Клинтон байна. За Барак Обама, за Дональд Трамп гэдэг юм уу. За Германд бол одоо Герхард Шрейдер гэдэг ерөнхий сайд байсан. Маш юм сайн одоо илтгэрч. Тэгэл улс төрийн одоо хүнд хэцүү бодлогыг ард түмэндээ сайн ойлгуулдаг. За эсвэл ямар нэгэн байдлаар одоо бодлогоо хүмүүстэй хөнгөхнөр хүргээ явчихж байгаа. Энэ бол одоо цэнгэнд улс төр гэж. Зөв сөрөг тал нь бол байна л да. Яг улс төр ярих гэж байгаа боловч нөгөө улс төрийн бос юмараа хүний татах гэдэг аахгүй энэ улс төрчж. За манад бол одоо бид нар мэдэж штэ нөгөө овооны наадам, морин уяа гэдэг юм уу. За эсвэл одоо аймаг сумын ойд ерөөсө тэр чигээр тухайн их хурлын гишүүний хүмүүс таалагдах гэдэг юм уу. Эсвэл нөгөө сонгогчдыг татах гэдэг ийм одоо орлого болчиход байгаа юм. Улс төрийн бос зүйлээр татах. Тэгэхээр ийм одоо цэнгэнд улс төр бол хитэрч болохгүй. Хитрэх юм бол зүгээр одоо нэг олонний тайл сайхан дуулдаг дуучин бол одоо их хурлд орж ирж сонгогдож явах жишээтэй. За таныг бас улс төр судлаачийн хувьд бол онцолж асууя л да. Бид нар одоо их хурлд ялангуяа 76 гишүүнд маань дуучид, урлагийнхан, спортынхан, бүхчүүд за одоо сүүлднээс сэтгүүлчдгээл биднийг хочлоод байна л да. Эдгээр бол байж болохгүй маа. Тэнд бол зөвхөн хуульч эдийн засагчид байх ёстой гэд ийм хандлага гараад идэг. Та юу гэж харддаг вэ? Өөрөөр хэлбэл улс төрч хүн яг ямар байх вэ? За тэгэхээр нөгөө парламент бол анханасаа мэрэгжлийн хүмүүсээр бүрдсэн мэрэгжлийн парламент авах юм уу? Тэнд одоо хуульчид, улс төр судлаачид суугаад бодлого осруулдаг. Эсвэл парламент нийгмийн одоо бүх бүтцийг төлөөсөн байх ёстой юм уу? Салбар бүрийн одоо хүмүүс байх ёстой юм уу? Энэ маань одоо дэлхийд дахинд яг юм хоёрын үндсэн чиглэлээр явдаг. Маргаантай зөв 21-р 100 гараад одоо дэлхийн улс орнуудын засгийн газар парламентын бүтцийг харахаар бол илүү нөгөө мэрэгжлийн чиглэл рүү явж байгаа. Бид нар бол өмнөх нөгөө 70 жилдээ ардын их хурл гэдэг нэг салбар бүрийн сайчууд маань одоо одон медалаа зүгэл одоо гавьяат малчин, гавьяат нэхмэлчин гэд ингээд сууж идэг байсан бэлгэдлийн парламенттай байсан. Одоо л энэ парламент бол одоо бэлгэдлийн парламент биш. Яг л бодлого босруулдаг парламент. Тийм учраас ерөөсөө улс орны бодлого босруулдаг мэрэгжлийн улс төрчид байх нь зүйтэй. Тэрэн дээр тодорхой мэрэгжил заах боломжгүй. Ерөөсөө тухайн салбарыг одоо хөгжүүлэх бодлыг тодорхойлох хүн бол хинч байж болно. За тийм учраас засгийн газрын одоо жишээлбэл эрүүл мэндийн сай заавал эмч байх албагүй, баталгаа хамгаалахын сай заавал цэргийн хүн байх албагүй. Тэр бол тухайн салбарын бодлого босруулагч буюу одоо яг салбар дээр бол менежер ах хэвээр гэдгийг одоо энэ цар тахлын үеийн одоо Монгол улсын эрүүл мэндийн тогтолцоол маш сайн харуулж байна. Сайд бол их сайн ажиллаж байгаа. Гэхдээ мэрэгжлийн хүн биш. Тэгэхээр салбарыг удирдах хүн бол заавал мэрэгжлийн байх албагүй. Улсын их хурл бол одоо мэрэгжлийн улс төр гэдэг юм уу? Бодлого тодорхойлох хүмүүс байх хэвээр. Улс төрч гэдэг чинь мэрэгжил гэсэн үг үү? За яг энэ үгийг одоо Германы алдар сэтгэгч Макс Вебер улс төр бол мэрэгжил мөн гэдэг номонд ер нь одоо Европын гэдэг юм барууны ертөнцийн одоо улс төрийн эрх зүйн сургаалын гол одоо онлын үндэслэгчийн хүн байгаа. Мэрэгжил мөн гэж хэлсэн.
Тэгээд ерөөсөө улс төрч хүн байхын тулд хид хідэн зүйлээс татгалзах хэрэгтэй гэж. Нэгдүгээрт нь тухайн улс төрч одоо бүх ашиг сонирхлын одоо нөлөөрөөс ангид байх хэрэгтэй гэдэг. Жишээлбэл Монгол дээр бол одоо нэг ангийн хөөхд хамаатан эсвэл манай нутгийн хүн гэдэг сэтгэлгээрээ тухайн бодлогод одоо тэр давуу тал олгож болохгүй. Хэрвээ ийм ашиг сонирхлын зөрчилтэй байгаа бол тэр хүн улс төрч болох ёсгүй. За хоёрдугаар өндөр одоо ёс зүйтэй байх хэрэгтэй гэдэг. Ямар нэгэн байдлаар төрийн бодлогыг одоо босруулах явцдаа алдаа гаргасан бол өөрөө одоо огц руу явдаг. Шудраг ёсыг баримталдаг. Гэтэл бид нар бол одоо сонгогчд бол бодож байгаа шүү дээ. За энэ ерөөхдөө нэг юм хийхэр юм байна гэж сонгочдөг. Гэтэл нөгөө улс төрч маань одоо ёс зүйн хувьдаа бид нар бол түүнийг дүгнж үнэлж чадахгүй байгаад байгаа. Эргээгээд одоо өөрт ашигтай, өөрийн компанид ашигтай хууль болж байгаа бол энэ бол улс төрч хүн биш ээ. Тэр ёс зүйтэй бусад бүх ашиг сонирхлоос одоо өөрийгөө чөлөөлж чаддаг ийм хүн байх ёстой. За мөн одоо бас нэг манай Германы профессор хэлжсэн. Улс төрч хүний амьдрал одоо шилэн хоргон доторх шиг ийм ил тод байх ёстой гэх. Одоо нэг улс төрчийн одоо орлого, санхүүжилт. За дээр нь тухайн улс төрчийн одоо ярьж байгаа зүйл. Жишээлбэл нөгөө сонгуульд одоо гарахтаа маш их олон гоё зүйл амлаж байгаа шүү дээ. Одоо л ингээд сонгуулийн үе хэлчихэж байгаа тийм. Тэгвэл тэр ярьжсэн зүйлээ их хуралд очоод тэрийг үнэхээр одоо хийж гин үү эсвэл биднэрт ярьсан зүйлийнхаа эсрэг хийгээд байна уу гэдэг дээр улс төрчдийг бол бид нар хардах хэрэгтэй. Ардтан бол хардах хэрэгтэй. Хэвлэл мэдээллийн бол хардах хэрэгтэй. Тийм учраас хэрэг өөрийгөө одоо илтад байлгаж чадахгүй ярьсан зүйл нь одоо хийж байгаа хуулиас зөрөөд байгаа тохиолдолд тэр хүн бол улс төрөөс одоо явах хэрэгтэй. Та улс төрч хүн ийм байх ёстой. Одоо улс төр бол аливаа улс оронд зөв голдрлоороо явбал ингэж явах ёстой гэдэг. Онлын бүгдийг судалсан өөртөө нэг ийм зүйл бий болгоцсон байгаа хүн яг дотор нь ороход ямар вэ? Яг өөртөө бий болгосон тэр жанжин шугам форматаар явхад боломж байна уу? Тэгэхээр би бол ингээ олон жил улс төр судлаач яваад бодлогын одоо зөвлөмж өгдөг, бодлого босруулагчд одоо зөвлөмж өгдөг хүний хувьд яг л одоо нэг өөрийн хийж байгаа зүйлээ практик амьдрал дээр ингээд хэрэгжүүлээ явж байгаа учраас нэг тийм одоо юм хүндрэл гэх юм уу ялгаа бол ер нь мэддэхгүй байгаа. За улс төрч болгон өөрөө яддаг сэдвтэй. Тэр нь бол мэдээж дотроо одоо энэ салбарт энэ зүйл болохгүй байна. Энэ дээр би дуу хоолойгоо хүргэх ёстой гэдэг үүднээс хардаг баг. Таны яг энэ сэдв юу вэ? За Монгол улсын одоо бүхэл аймгаар явж одоо иргэдийн судалгаа хийсэн. Ерөөсөө иргэдийн маань одоо энэ түвэнд хүсэн хүлээж байгаа зүйл нэгдүгээр нийгмийн шударгаас, хоёрдугаар энэ одоо баян осны ялгаа асар ихсэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо тэгш бус байлууд нэмэгдэж байна. Тийм учраас бид нар ерөөсөө иргэдийнхээ орлогыг нэмэх ёстой. Ерөөсөө л одоо Монгол төрийн одоо хүчрэг байхын үндэс нь одоо эрүүл мэнд босрлын тогтолцоо. Төрийн одоо зүгээс баримтлах босрлын салбарын бодлого дээр асар олон шинжилгээ хийх ёстой. Жишээлбэл Монгол хүүхэд одоо хаан төрсөс үл хамааран эцэг эхийн одоо орлогоос үл хамааран хамгийн чанартай босрлыг эх орондоо авах ёстой. Гэтэл өнөөдөр бол тэгж чадахгүй байна. Манай одоо сургуулиудын одоо бэлтгэсэн босон хүчний нэг 20-30% нь яг мэрлэлээр ажиллаж байгаа. Тэгэхээр Монголын босрал одоо хит их юм универсал гэдэг юм уу? Яг одоо мэрэгшүүлэх практик хэрэглээний юм дадлыг олохгүй байгаа юм. За гих метр энэ босрлын одоо эрүүл мэндийн гол асуудлуудаар бол бодлогоо босруулах боломжтой гэж бол бодож байгаа. Сайхан дурсамж гэдэг юм уу одоо сайхан зүйлийг таны эргэн тойрноос олж сонссон л да. Тийм тань нэг ер нь ахаасаа их үлгэр дуурайл авдаг. Ахын хувьд тэгээ айлын том хүү учраас хоёр охин дүүгээ одоо амьдралд хүргэх одоо боловсрал мэдлэг эзэмшихэд бас тодорхой хэмжээнд өөрийнхөө ирээдүг
багахан хойшин тавьсан гэсэн тусламжууд юм лээ. За тийм одоо бид хэд чинь ингээд 90 яг шилжилтийн үеийн одоо хүүхдүүд. Тэгээд би ингээ 93 онд анхны оюут одоо манай гэрээс анх оюутан болж байгаа. Ах маань тэрээс дөнгөж ирсэн байсан. Тэгээд их сургуулийн одоо эхний одоо хувийн төлбөртэй юм уу? Яг бидний үеэс ахуулаад нөгөө оюутнууд өөрөө төлбөрөд аадаг болсон. Тэгээд мундаг ингээд орцсон одоо их сургуулийн шалгалт нэгээр орцсон мэт төлбөр авахгүй. Тэгэл ах маань ерөөсө тэр зунжангаа одоо нөгөө юм ажиллаа хийгээл ми төлбөрийг өгчээсэн. Тэгээ би ингээд 4 жил сураад төгссөн. Бидний одоо нэг 4 дэх курсээс эхлээд яг нэг төрийн албаа агчийн хүүхдийн тэтгэлэг орж ирж байгаа. Манай ээж юм ч гээд. Тэгээ эхний 3 жилиг бол ерөөсө манай ах л одоо ажил хийж олж өгсөн юм аа. Тэр ч бас ахтаас их баярлж авдээ. Тэгээ өөрөөдөө сурч чадаагүй. Сүүлд одоо хөдөө аж ахуйн их сургуульд одоо оройн ангаар инженерээр сурсан байгаа. Тэгээ миний дараа одоо манай дүү чинь бас дараа нь оюутан болсон. Тэр ийм одоо их сайн ахтай. Үүнийгээ одоо ахтай хэлдэг үү? Баярлаж талархдаг шүү. За ер нь одоо цааяад л хэлдэг. Нэг одоо байгааг л одоо танд яасан масан гэдгүү. Ерхэд их баярлж явдаг. За нэгтээ цэнхэр дэлгэцээр энэ дурсамжийг хуваалцсан юм чинь зориод бүр ахтай сайхан сэтгэлийн талархал илэрхийлье. За одоо хайртай ахтай их баярлалаа. Тэгээ айл гэрээ одоо ууган хүүхэд гэрийн одоо авч явсан ээжтэй одоо тус нэмэр болоод за бит хоёрыг ингээд хоёр дүүгээ эрдэм босралтай их орондоо хэрэгтэй хүн болоход одоо ахын маань гавья их байсан шүү. Ахтай их баярлалаа, хайртай. За тэгээд ахыгаа дагсан октод чи ер нь нэг тийм спортлогч юм уу те? Одоо нэг тийм болдог штэ. Тэр таныг спортод дурлах одоо сэжмийг ах үлгэр дуурайл болсон уу? За ер нь одоо нөгөө ахтайгаа битэр чиг тэрсгөө өссөн чи. Тэгээ би ч бас их өндөр хөвгтэйс юм аа. Ахаасаа баг өндөр шахав. Тэгээд сургуульд оронгууд ерөөсөө нөгөө гүйлтийн тэмцээн оролтоо. За бидний одоо тэр 80-аад оны хүүхдүүдийн бас их азтай. Спортын бүх төрлийн уралдаан тэмцээн ихтэй. Намрын спорткад. Намрын спорткад. За тэгэл бүх ард түмний спорткад. Нөгөө хөлмөр балан хамгаалахад бэлхэн тэмдгийн нормын тэмцээн ингээд. Тэгээд одоо биш нөгөө Сүхбаатарын одоо тухайн Сүхбаатарын оройны 17 дугаар сургуулийн хүүхд. Тэгээ манай багш нар ингээд нөгөө ангийн одоо шилдэг хүүхдүүдэд тэмцээнд оруулна. За ингээд тэр үеэр чинь л одоо нөгөө дүүргийн одоо бүх оройны хүүхдүүд тэмцээнд орно. Тэгээ дүүргийн одоо энэ тэмцээс биднийг одоо мэрэгжлийн багш нар шалгаруулж олж харж авдаг байсан. Тэгэл одоо нэг 4 дэх ангиас хөнгөн атлетикийн одоо спортоор тэгээ багш маань бас тэмцээний үеэр олж авч ирсэн. Тэгээд яг хөө ингээд 10 жилдээ хөнгөний тамирчин байгаад оюутан болоод одоо нөгөө их сургуулийнхаа бас саксны баг тоглоно. Тэр нь 10 жилээс л одоо сургуулийн жишээ тэр тоглолсон. За сүүлд бол одоо ээж болцоод яг тусгаал мэрэгжлийн спорт ороод явахгүй байгаа. Одоо дугуй, уулын дугуйн клубт явдаг. За волейбол сакс бол ерөөсөө одоо яа харахад байгууллагын бүх тэмцээндээ ордог. Ер нь бас нэлээд тийм багаас л хаад бол эрэгтэй ахтай эсвэл нөлөөс. За таны хувьд ч одоо чухал сэдвээр сэтгүүлчид чиг зорж ярилцахыг тэгээ ер нь спортын чиг дээр нэг асуугаад байгаа сэтгүүлч байхгүй нөө. Би ч одоо нөгөө улс төрийн наам, үндсэн хууль, улс төрийн сонгуул гэдэг. Тэгэхээр ерөөсөө дандаа улс төрөл ярьдаг. Тэгэл Монголын ардчлал одоо олон улсын хурал энэ төр нэрээ спортоо ер нь ярьж байгаагүй. Энэ сэдвээр ярьсан чи гоё юм уу? Бас гоё юм. Тэр чигээр одоо миний хамгийн чухал одоо ерөөсөө одоо хүртэл ингээд улс төр судлалын эрдэмтэн мөртлөө одоо амьдралын ч одоо хамгийн гол сонирхол бол спорт байдаг тий. Тэгэхээр бол энэ сэдвэр үнэхээр одоо сайхан байна. Танд зориулсан эрхэм хүндтэй зочин өрсөн. Зочноо хүлээн аваад яриагаа өргөжлүүлэхэд дэлнэ. За санаа нэвтрүүлгийн урилгаар за бидний дөнгөж сая ярилцаж байсан сэдвтэй холбоотой эрхэм хүндтэй зочин уригдсан Монгол улсын гаяа тамирчин Шарав Жанц. За санаа за гар бариад мэдлээ. За сайн ойр төрсө таараагүй биш үү? За ковидтэй үед ингэж уулзаж авч гин үү? За өнөөдөр нэвтрүүлгийн маань урилгаар Монгол улсын гаяа тамирчин Шарав Жанц хүрлцээртэй. За онцлон тодтгох юм бол зочны маань бит хоёрын яриан дээр онцлон гарсан. За бага насндаа өсвөр насндаа бол спортоор хичээллэж олон бас нэг сонирхолтой залуучууд найз нөхөд болж исэн гэдэг. Би бас ойр тойрных нь хүмүүсээс тодруулаад
За спорт гэсэн хэлээр өнөөдрийг хүртэл найзалж нөхөрлөж байгаа эрхэм дотны аранд Монгол Улсын гай тамирчин Шарав Жамцыг онцлоо урьлаа. За баярлалаа. Таад гурлаа яриагаа өргөжлүүлье. За энэ цан. Би бүр амар жижиг харагдаж байна. За бидний яриан донд эрхэм мэдтэй зочин хүрэлцэн ирлээ. За засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг биеийн тамир спортын газрын дарга Монгол Улсын гай тамирчин Шарав Жамц. За нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч хүрэлцээрсэнд баярлалаа. За нэвтрүүлэгт урсанд баярлалаа. За таныг ч одоо ингээд суулгаж ижил зэрэгцэж штэ. Одоо тэгэхгүй бол зэрэгцэж зогсоод ярих боломжгүй юм байна. За тэгэхээр бидний яриа бол яа харахгүй. Өсвөр нас, бага насны одоо яг одоо таны дотор ингээд байнга байж идэг спорт гэдэг энэ хоббиг нь дурсамжийн сэргээж ярихын тулд одоо спорт гэдэг хэлээр энэ амьдралын найз болсон дотны найзын урьлаа. Тэгээ би чинь мэдээж зочинтойгоо холбоотой зүйлсийг ойр тойрныхноос нь судална. За өөрөө бас нүүр номороо чухам юу хуваалцж гин гэдгийг хэдэн оногтой бол харна. Тэгээ таны найз гэдгийг бол нүүр номноос нь мэдсэн учраас онцлоо ирсэн. Нүдэ олж юу? Нүдэ олсон. Спорт сургалтын төвөд одоо ихтэй багш дээр одоо өндөр хариалтын. Тэгээ би ч бол уртад хариадаг гэдгээр анх энэ дуудагдсан спорт сургалтын төв. Тэгээд энэ чинь Шарваач 8 9 юу лээ 9 10-тай илүү нэг Эрдэнэт рүү шилжиж авчихсан. Тэгээд сакс руу орсон. Тэгээ волейбол руу орсон өнгөнөөс тийм. Хөнгөн атлетикийн спорт гэдэг бол өөрөө нэг олон төрөлтүүдийг агуулдаг учраас спортын одоо суурь гэж хэлж болох байх тийм. Спортын нийт спортын хатан хаан төрөл гэж үздэг тийм. Ихэнх спортын яг суурийг тавихад хөнгөн атлетик, гимнастик хоёр хамгийн боломжтой хоёр төрөл гэж үздэг байхгүй. Гимнастик нь уян хатан чанарыг хөгжүүлнэ, хөдөлгөөний эвслийг хөгжүүлнэ. Хөнгөн атлетик нь болохоор хурд, тесрэл, төвчээр гэдэг бусад чанаруудыг илүү хөгжүүлдэг гэдэг. Ер нь бол үндсэн хоёр нийт спортын үндсэн хоёр суурь гэж ойлгож байна. За тэгээ хоёулаа хөнгөнөөр хичээлж исэн хоёр нэг нь бол спорттой үнэн чингээ явж байгаа. Энэ хүн одоо өөр салбар руу орсон байна. Зүгээр одоо эргээд бодоход спорт хүүхдэд за ер нь хүнд юу өгдөг вэ? Одоо жишээ нь юу гэдгийг төвчээр. Тэгээ бие бинийгээ хүндэтгэх. Дээрээс нь ахмадыг хүндэтгэх. Тэр өдөртөө багийн спорт руу ороод явхаар зэрэг бие биенийхээ өмнөөс өөрийгөө золиослох хүртэл шаардлага гарна. Тийм учраас яг ингээд хувь хүний амьдралд хэрэгтэй зан чанарууд гэдээ аваад үзэхэд тэднээсийн 199% нь одоо чинь спортоос олж авч байна. Тийм учраас аль болохоор хүүхдүүдэд багаас нь спортоор хичээллүүлж энэ зан чанарын төлөвшил эднэрийг суулгахад бол ер нь хамгийн тохиромжтой зүйл нь спорт гэж үздэг л дээ. Танд юу гэсэн байна? Тий, ерөөсөө яг одоо спортчод ерөөсөө бие алдрын одоо тэгш хүмүүжил олгоно. Дахиад юм сэтгэл зүйн асар одоо юм чадвар олгоно. Яг харахгүй маа шараа гавьяат хэлж байгаа тууштай болно, төвчээртэй болно. Дээрээс тэр багаар ойлгох чадвар чи асар чухал ээ. Жишээлбэл би одоо сүүлийн 2-3 жилийн дугуй спортоор хичээлж байгаа. Тэгэл дугуйчд ингээ багаараа явж иж тэр манай одоо Монголын зам тээврийн юм одоо замд бол бие нэг хамгаална, эхний хүн сүүлийн хүн төгжиж явна, шинэ гишүүнээ дэмжиж явна гэх юм уу. Ер нь тэгээд спорт бол асар чухал зүйл. Тэгээ яг зөв заавал одоо мэрэгжлийн тамирчин одоо болдгоо маа гэхэд хүүхдүүд ер нь одоо спортоор явах хэрэгтэй. Тэр дундаа би бас ингэж бодсон шүү. Манайхчууд нөхөн ам цөөтөө ерөнхийдөө одоо дундаж өндөр бол намхан те дэлхийд. Тийм учраас одоо манай шараа гавьяа чиг ийм төрөлхийн ийм өгдөл сайтай өндөр хүүхдүүдийг бүр багш нар бол багаас нь илрүүлж явах хэрэгтэй. Энэ бол үнэхээр одоо спортод бол ялангуяа энэ нуруу шаардсан волейбол сагсанд их чухал гэж бодоод байдаг шүү дээ. Бас нэг спортын талаар нэг юм хэлэхэд ер нь бол яг хүн болохын суурь гэж үздэг. Ягаад гэвэл биеийн тамир спорт нь хүнийг эрүүл байлгах хэрэгтэй тийм учраас эрүүл байлгахын тухайд аваад үзэхэд зэрэг яалтчгүй боловсрлоос өмнөх суурь нь байх хэрэгтэй. Тийм учраас төрийн бодлогч гэсэн одоо явж байгаа нийт хэрэгтээ хүрэх ялангуяа бага наснаас нь биеийн тамир спортоор хичээллүүлж эрүүл иргэн бий болгох гэсэн энэ чиглэлээр яваад одоо удахгүй манай үндэсний хэмжээний нэг том хөтөлбөр хэрэгжиж эхэлнэ. Тэр маань хэрэгжээд эхлэхээр зэрэг яг энэ биеийн тамир спортын салбарын одоо юу гэмтэй үндсэн фундамент суурь нь бол их гоё зүг болж ирэх байх гэж бодож байна. За энийг яг асуух гэж байлаа бас төрийн аль пааж байгаа хүн одоо тухайн та бүхнийг нээжсэн үед бол одоо бүхнийтээр нь хүүхэд болгон оролцох тэр оролцоогоор багш нарын итэг санаачлагыг бас дүгндэг ийм нийгэм байсан. Өнөөдөр бол хэдийгээр дугуулan секц хичээлж байгаа ч гэсэн хүртээмж жоохон сул байна уу гэдэг асуудлыг яг тавих гэж л да. Магадгүй энэ хөтөлбөр бүх нийтийн биеийн тамирын спортыг хөгжүүлэх чиглэл рүү
гэж ойлголоо. Зөв. Би ингэж боддоо шүү дээ. Одоо нөгөө шаргуу маань анх Америкт анх одоо саксны лиг тоглож байсан анхны монгол хүн. Тэр энэ маань одоо хүүхдүүдэд асар их урам өгсөн. Тэгэл байх гэж бодод байна. Тэгээ одоо нөгөө инхээ одоо явцсан. Инхээ одоо ч бас айгүй одоо мундаг болж байгаа. Спортын амжилтчууд чи яа харахгүй тэрийг үзэж байгаа өсвөр насных нь урам маш том мотивац болдог шүү дээ. Одоо олимпийн аварга төрлөө жудагийн секц айгүй олдог. Боксыг бас яа харахгүй урлаг, соёл, спорт гэдэг бол хүний дотоод юг өдөөж идэг юм чухал зүйл л та. Та ер нь яагаад спортоор орчих вэ? Би ч энэ ерөөсөө 10 жил хэлж болохгүй юм байна бас тийм. Юу бас нөгөө 10 жилд ерөөсөө тэр чигээр одоо спортоор хичээлээ тамирчин болно гэдээ бүр шийдсэн. Тэгээд 9 дугаар анги төгссөн зунаа нэг жижигвтер тэмцээн дээр нөгөө өвдөгний чагтаа холбоосоо таслаад гэмтэл чинь бол нөгөө тамирчнууд асар хүнд гэмтэл уртны харилт том дайсан гэж байгаа зү. Халаалт дутуу ийдсэн юм шиг байна. Тэгээ 10 дугаар ангидаа би шууд нөгөө тамирын дэд орно гэж бэлжсэн ч байхгүй. Тэгээд улс төр судлалын мэрлийг сонгосон. Тэрээс шууд тамирчин хүн л болчих байсан. Тэгээ манай одоо бага ангийнхаа энэ төр чинь би ч их олон жил мобис багшилсан. Мөгийн хаан явж байгаа мобисийн багшэр тамирын багш болсон. Тэгсэн мөртлөө яг оюутан болоод нөгөө саксны шигшээ мишээгээд спорт ер нь хаяагүй. Тэгэл нөгөө хөлөө боочоод тоглодог. Тэгээ хүүхдүүд өөрийн хүүхдүүд болон одоо биш нөгөө сошиал их итгэвтэй. Нөгөө ээж нарын блог за тэгэл өөрийнхөө хуудасуудаар дамжуулаад яаж хүүхдийн бие болдрыг хөгжүүлэх, оюун ухааны хөгжүүлэх, хүүхдээ эрхэн өндөр болох уу гэж бас постууд хийж ирсэн. Тэгэхээр яг сүүлийн тийм эрдэмтдийн судалгаа спорт холбоотой юм байх юм бол уншаал олон нийтэд түгээдэг. Спортын соён гэгэрүүлэгч үүрэг гүйцэтгэж байгаа юм. За та хоёрын маань хувьд бол мэдээж спорт гэдэг зүйл анх танилцуулж хөнгөн атлетикаар хамтдаа хичээлжсэн байна. Өнөөдрийг хүртэл одоо ингээл 40 орчим жил одоо найзаж нөхөрлж яах гэхээр ярих сэдв нэгдүгээрт спорт байдаг. За өөр юу байх вэ? Хаа нэг уулзах одоо. Тэгээ эдний хүүхдүүдээр би бол аяг бахархаад байгаа. Одоо тэр аавын одоо юугаа жихэн дэлхийд одоо гаргаж чинь. Тэгээ өнөөдөр л нэг өчтөрлийн фейстер зураг байсан те. Тэр инхи би сайн мэдгүй байна. Хаваалцаа үнэн одоо мундаг байгаа юм. Манай баг одоо Америкт байгаа л да. Тийм. Америкт хай скул тоглож байгаа. Тэгээд тоглож байгаа. Одоо бие өндөр нэг 2 м 4 орчим болцсон. Тэгээ өчтөрийн тавьсан зураг маань би өөрөө шоконд орсон л доо. Над руу явуулсан чинь яг толгоон ингээд колцоотой зэрэгцсэн. Колцоо бол 3.05 баггүй. Тэгэхээр өөрөө 2.04-гээ бодоход колцоонд хүрж ийн гэхлээр метр гараа өсөрж байгаа. Одоо дөнгөж 17 настай хүүхэд. Тэгээ би дээр бас нэг пост тавьж ирсэн юм аа. Залуу байхдаа колцоо мөрөгдөг байлаа. Хоёр дахь нь хэмбэ гэсэн чинь. Одоогоос нэг 4 жилийн өмнө баха. Тэгээ хоёр дахь мөрөгсөн колцоо мөрөгсөн хүнд би өөрийнхөө хуучин өмсөжсэн яг багийнхаа шорт макийг пүүцтэйгээ бэлгэлнэ гэдэг. Тэгсэн магадгүй одоо ингээд хоёр дахь нь бүү маань. Одоо амлалтандаа өрнө өстэй. Одоо амлалтандаа өрнө өгөөгүй байгаа л та. Тэгээ албан ёсоор бичлэгээ хийх ямар ч байсан мөрөгж байгаа бичлэгээ. Тэгээ бид ч одоо нөгөө тэмцээн уралдаан дээр их таарна. Тэмцээн зохион байгуулна. За тэгэл энэ спорттой холбоотой арга хэмжээ. Тэгээ одоо нийтийн биеийн таврын тал дээр одоо бодлого энэ дээр энэ хамтрал гэж бодож байгаа шүү дээ. Бодлогын төвшөнд ажиллана л гэсэн. За баярлалаа. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээн авч найзтай бас хүндэтгэл үзүүлж одоо сайхан дурсамж дэлгэж мөн дээр нь үзэгчд маань сайхан мэдээд дуулглаа. Хүүн бол бас туудахгүй спортын маш өндөр амжилтууд гаргаад үзэгч түмнийг баярлуулах нэ. Танд ажил үйлсэний амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Одоо ингэдэг аа. Нэвтрүүлгийн ивент итгэгч Lori Blue Mongolia. All them vain decisions keep you jaded. You could have found the one, but you won't change. So aren't you glad to meet me? I think you should. I'd be glad to meet me. If I were you, aren't you glad to meet me? I think you should. I make a real good song out of you, time and ticking slow. Yes, you're overdue, aren't you glad to meet me? I think you should. I mean, I really think you should. Keep on playing, saying it's in your nature. And you're gone, so I can blame it all but you. Wanna make you say you
aren't you glad to meet me? I think you should, I'd be glad to meet me. If I were you, aren't you glad to meet me? I think you should. Баярлалаа. Та бүхэн ярилцах хугацаа өгөр өндөрлөж байна. Ажил ихтэй байгаах цаг зав гарган өнөөдөр амьдралынхаа бас нэг одоо дурсамжтай сайхан түүхийг бичсэн гэдэгт итгэлтэй байна. Таны зорж байгаа бүх ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Бас та бүхнийхээ за манай хэвлэл мэдээлэл бол улс орныг одоо соён гэгэрүүлдэг. Энэ сайхан үйл хэрэгтэй улам одоо хүчтэй дуу хоолой болж UBS телевиз бол бас одоо Монголын хамгийн анхны телевизүүдийн нэг иргэд залуучуудын одоо гэр бүлийн асар их одоо анхаарал тавьдаг. Тэр үйл хэрэг чинь бас амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэрхүү үзэгчтэй сайн уу сайнаа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өгөр өндөрлөж байна. Өнөөдөр нэвтрүүлгийн маань Зочин, за Стратеги академийн захирал, за улс төрийн шинжлэх ухааны доктор, профессор ц.МӨНХЦЭЦЭГ байлаа. Тэгээ бидний ярилцлага үзэгч та бүхэн сонсууштай шинэ зүйлийг мэдээлсэн гэдэгт итгэж байна. Эх 7 хоног шинэ зочинтой уулзъя. Та бүхэн сайхан амраарай. Баяр та үзэгчтэй.